Амгийн захирагчийн албанаас хүсэл тавьсны дагуу цахилгаан дамжуулах үндэсний сүлжээний хамт олон Дархан хотын 55 жилийн ойг тохиолдуулан Хонгор сумын усан сангийн байгууламжийн цахилгаан шугамыг энэ сарын 13-ны өдөр засварлаа. Тус цахилгаан шугам нь Хонгор сумыг цэвэр ус дулаанаар хангадаг, эмт наран орон нутгийн өмчөд аж ахуйн тооцоод үйлдвэрийн газарт харьяллагдагч, байгуулагдсан цагаас хойш ямар ч засвар үйлчилгээнд ороогүй байна. Тиймээс цахилгаан шугамын найдвартай ажиллагаа муудсан тул засвар үйлчилгээг яаралтай хийх шаардлагыг Дархан сэлэнгийн цахилгаан түгээх сүлжээ хувьцаат компани зүгээс удаа дараа тавьж байжээ. Энэ орон нутгийн өмчөд үйлдвэрийн газар нь өөрөө болохоор зэрэг засвар хийхэд бас санхүүгийн чадвар нь бас чадамж муутай. Ийм байсан учраас бид нар бол цахилгаан дамжуулах үндэсний сүлжээний төвийн бүсийн салбарын хамт олонд бас энэ нийгмийн хариу үйлчилгээ хүрээнд нэгдүгээр, хоёрдугаар нь Дархан хотын 55 жилийн арга хэмжээний хүрээнд бас нэг энэ ажлыг хийж гүйцэтгэж гэсэн санаалт тавьад энэ саналлынхаа дагуу энэ хамгийн удацсан учраас бол одоо шугамын траверс одоо бимтсэн за мөн одоо өндөр хүчтлийн хэд хүчтлийн хамгаалтууд нас одоо ажиллагааг болсон за шугамын үнжилттэй гих мэтчлэнгийн юм одоо засварын ажлууд за мөн одоо кабель шугамуудыг эмхэлцэгцлэх гэсэн ийм ажлууд бол энд хийгдэхэр төлөвлөгдсөн байгаа. Бид нар энэ Хонгорын одоо усны станцын шугамд нэг 2 тариавс солих утас чангалах ажилдаа тийм ажиллаар ирчээд байж энэ цахилгаан дамжуулах үндэсний сүлжээнийхэн Дархуул аймгийн 55 жилийн ойн хүрээнд ийм ажил хийгдэж байна. 4 км орчим шугам тийм тэн дээр засвар үйлчилгээ хийх гэж салгуур тохируулах ажлыг хийх гэж ирсэн байж байна. Ийхүү цахилгаан дамжуулах үндэсний сүлжээний төвийн бүсийн салбарын хамт олон нийгмийн хариуцлагынхаа хүрээнд засвар үйлчилгээ хийснээр Хонгор сумыг усаар хангадаг усан сангийн цахилгааны шугамын найдвартай үйл ажиллагаа дэвшилж байна.